Цагаас болох гээд байгаа даа. Ямар ч ажил орлого байхгүй. Яаж сэвэл дандаа. Байж надад бодсон юм байна. Юу одоо? Байж. Яаж Хоёр давхар хаалт болох юм. Тийм шүү дээ. Сэвхүү. Сэвэл дээ. Дандаа удаж яах юм жоохон чимээ. Чимээ. За. Хин нэрээ харалцчих ой. Яана. Улаанбаатар хотоо арай юу? Бууз харалт авч. Яана. Яаж вэ? Нэг шууд бууз байх л хэвээр дандаа. Алгаа. Юм аа юм. Хаалга нь хөрөхгүй шүү дээ. Тийм шүү дээ. Орох уу? Өө бич. Чи Монголын байна да. Боловч өмсөж байна. За за. За шаач. Зүгээр ороо орох шүү. Наа чи нөгөө хоёул хэдэн нэг айлс ирсэн шүү дээ. Тэр хичээ байсан нөгөө ямар ч амьд харилцаа байлга хэвээр. Яг яг Бош. Тэр яхаар болдгоо байдаг лээ. Юу вэ? Шинэ жил юм. Мэдэхгүй. Чаас утсан. Ялч бол цагаан сар юм да. Ялч бол 2 сар юм да. За юу ч гэсэн тухалж хог шүү. Яар хэлээ хэлээ. 2 сар утас оролцсон байна. 2 сар тэг утсаа мачиж байгаа. Чи юу интернетийн хөл гараа салгаваа. Тэгвэл миний хоёр шууд хараа цагдаа дуудана шүү. Тэр баригч. Тэгээ миний өгч тэгээд над хоолндоос идэ гэж. Өгс нь усанд орот. Хурдлаарай. Би дараа нь орно шүү. 2 hours later. Болцоо. Э болцлоо гэж. Балаа 2 цаг кремикс үзсэн. Хандган баг. Гай гай. Тангал. Аа миний өгч усанд ор. Би яах вэ? Хариад бас. Дурдан харъя. Чи утсаа болох гэдэг харагдав. Лээ энэ хаалга байх. Ямар хамаа. Балаа. За байж байгаа гэж. Би бас оргоо болчих гээд шүү дээ. За гар. Арай тэдний л. Арай хайр юм чи. Яаж түлхүүрийн намайг гаднаас нь өгч. Тэгээд. Орцноо. Энэ хүмүүс харахаар өндөд. Ямар ч юм хэлцээ байхгүй. Гомдмоор чи. Гомдмоор чимтэй Монгол улс. Түлхүүр.